Өнөөдөр бүгдээрээ Costco-гоор аялах байгаа. Жаргалтай осоод байна уу Монголын? Эгэлж ирээ. Энэ бичлэг нэлийн урт болохгүй ч гэсэн нэг хөөхөн жижигэн жижигэн болох гэж бодож байна. Яагаад гэх юм бол нэгт ингээд би жоохон айгаад байна, ингээд энэ тэгвэр юм яриад яваад хаасаа. Тийм болохоор хальт хальт юмнууд харуулад, хальт хальт юм хэд Costco харлаад дор хаяж нэг 5 минут бодвол их юм гэж би бодож байна. Ямар ч сан миний тэрэг нэг юм хүн би одоо яг талдаа орцсон байж байна. Тэгээ би өнөөдөр юу авах гэж байгаа зорилго нь юу вэ гэх юм бол өөрийнхөө идэх юмнуудаа аваад, тэгээс дээрээс манай гэрийнхэн надад хэдийн загсан тэрийг авах байгаа. Тэгээд надад ингээд Costco-гийн карт байдаг байхгүй юу? Тэгэхээр надад Costco-гийн карт байдаг болохоор би ажлын газрын ахын картыг ашиглаад одоо орж байгаа гэх юм уу. Миний энэ сарын гэх юм уу, нэлээд ирэх 2 сарын зорилго гэх юм бол би 7 кг нэмэх байгаа. 6 7 кг нэмэх байгаа. Яагаад гэх юм бол би найзтайгаа бооцоо тавиад, манай найз ингээд 7 кг хасаад би 7 кг нэмье гэсэн тиймэрхүү зорилго тавьсан. Би 7 кг нэмэх ёстой болохоор би ингээд амар их аль болох калорихтай юмнууд авд юм уу гэж бодоод Арван цагаан адууны би тэгээд ийм pastry-нүүд авах юм уу гэж бодоод, яагаад гэх юм бол амар их калоритой байд юм байлаа шүү дээ. Тэгээ энэ чэнэс ингээд аваад одоо ингээд нэлийн том иймэрхүү янз янз юм зарж гин, арх, тэгээд арх, янз янзын өөр юм орж ирдгүй, хөлдөөсөн та ингээ харж байгаа хаа гэхгүй юу. Зуны хэрэгсэл мэрэгсэл гэдэг. Сайн амгаахтай яриад тэгсэн ч амгаах бичүүлсэн гадаа гэж нэ намайг гэхэд хачдаг юм байна л да. Нэг юм хайх гэдэг гэсэн чи тэгээ одоо буцаа ороод ирж гэж байна. Тэгэхээр өнөөс танарт манай амгаахын approved юмнуудыг харуулъя. Одоо их жаах шиг байна. Одоо тэгээ намайг бодож байгаа хэл та. Чи бодлаа далаан байцаагаа олохгүй бисээ залгасан жийсэн байхгүй юу? Би ингээд далаан байцаа хайгаад олж чадахгүй байна гэсэн чи одоо ирэнгүүтээ чи бодлаа далаан байцаа авахгүй бичлэг хийгээд цаг үрээд байсан юм шүү гэж магадгүй бах. Одоо надад нэг хоёрхан л юм хэрэгтэй байна. Би бол өөр хамнуудыг болцсон. Тэгээ манайгийнхан болохоор далаан байцаа, French fries, baby spinach гэдэг нэг тийм гурван юм аваар гэсэн. Тэгчих юм бол яг боллоо. Тиймэрхүү л байна да. Тэгээ би ингээд ийм blueberry muffin авсан. Яагаад гэх юм бол muffin эдэр чи амар өндөр калоритой шүү дээ. Тэгэх юм бол ядаж эрүүлж байсан хамаагүй, эрүүл биш ч байсан хамаагүй би калори аваад жин нэмээд найзтайгаа өрсөлдөе гэж би бодож байгаа. Тэгээд ялах ялахгүйгээ мэдэхгүй ч гэсэн ялчуул сайхан байна. Чи юу юу авах? Би юу янз янзын юм авлаа дөө. Энэ гурав амар. Энэ тэгээд яагаад би бичлэг хийгээд одоо барыг Чи энийг яаж дуусна. шартай? Энийг үү? За. Энийг шарах юм уу? Би энэ шууд пэйж гэж бодсон үгүй юу? Пэйж гэж болох юм уу? Мэдгүй. Air fry болох юм шиг. Гэтэ гоё crispy болохгүй болох те. Харин тийм. За тэгээд яаж бас адилхан тавьдаг те. Чи бичлэг гэж явж байгаа. Аха. Тэгээд би сая хэлээ л ажиллаа. Миний бичлэгээс сая нэг юу гэсэн нэг үз. Яасаа? За таньц таньц манай найз. Энэ манай найз ах. Чи бичлэгээ юун дээр тавьчихаа? YouTube дээр тавьж юм болоо. Baby spinach гэх юм даа. Да French. Аа. Яг байна, яг байна. Бэж. Чи бичлэгээ гэж юм аа. Чи гэж явж байгаа. Нөгөө нэг хүсэлт нь аахгүй. Ярианд анхаарсан. French fry тийм юм аа. Орж ирсэн юм да зүгээр яриад. Бэнэ. Ногоон байцаа авцсан уу? Ногоон байцаа. Далаан байцаа, ногоон өнгөтэй далаан байцаа. Ногоон байцаа. Би одоо ингээд та нарт нууцаар иргэн тайныг харуулж байгаа шүү заяа. Одоо ингээд хүн амтаа миний бичлэгээ байл бичлэг устаа мустаа гэж хэлж магадгүй л. Гэтэ одоо ямар ч энэ ингээд мах хөлдөөсөн юмныхаа хэсэг нь амгаах гэж байна. За, болцоо шабонд. За, баярлалаа. Chicken nugget юм уу? Rotisserie chicken, chicken nugget, гоймон, тэгээд өндөг, сүү, muffin. Muffin. Аха. Мөнгө жоох хомсдмал энэ шүү. Цалин малин болохгүй шүү. Одоо эн чинь тэгэл миний авсан юм ингээд 100 200 ч хүрдэг тий. Энэ дөө. Тийм. Тэр 200 өгөхгүй. За, 140. Би ингээд Trader Joe ороод жоох юм авдаггүй юу? Өглөөний цайны юм аваад тэгээд 50 доллар. Харин тийм. Юм уу, ерөөсөө тийм эрүүл хоол идэхгүй байна. Дандаа ерөөсөө тийм rotisserie chicken maker гэдэг. Ой. Бүрэн хоол идэв. Би нэг жижигхэн юу авсан шүү дээ. Хоолныхоо төлөө ерөөсөө ингээ хөдөлмөрлөхгүй байгаа даа. За, та юу авсан юм тэгвэл? Оо гэдэг. Хэрүүл хийх. Энэ ингээд line ингээд байж байна. Аа, энэ хүн нь ажилтдаг юм шүү дээ. За, ийм болоо. Энэний тал нь минийх, тал нь гэрийнх. Үлдээ од идэх юм уу чи? Би чи талын Монголын мастер шүү дээ. Юу ч яг. Монгол дайч мажиж юм шүү. Аа, миний талын Монгол ихтэй дуусч байгаа. Одоо дуусаад юу гэхээр юусэн мэдэхгүй л дээ. Борцоо гаргаж ирээ, шүлсэн дээр дэвтэйгэж л, усан дэвтэйгэж л ичдэг. Харин. Тэр шиг чи зүгээр талын Монгол. Харин тийм. Талын Монгол гэхдээ би махыг эзэлдэг байхгүй дээр нэмээд. Гэтэ одоо миний талын Монгол 3 шиг байгаа. Би одоо өөрөө жинхнээсээ шүлтэй хоол хийж сурах хэрэгтэй байгаа одоо. Ногоо могоо жинхнээс худалдаж аваад. Амар бүх юм нийлүүлээд усандаа игээд татсан байгаа. Нөгөө амтлахгүй бол талын Монгол цаанаасаа нөгөө там да. Талын Монгол руу яриад амтлагчаа наашаа явуулчихдаг гэдэг. Please гойж ийн гэд би хэлээд байгаа зөндөө. Намайг тоож авч байгаа юм хин ч алга. Надаа борц будаа нэрэггүй амтлагчаа л бичихгүй. Харин тий. Аа, за, одоо энэ ингээд Costco-гийн. Ой яа, би яг таныг танихгүй юм байна гэж бодлоо шүү дээ. Costco-гийн хоолны болонд байж байна. 1 долларын hot dog гэнэ тэрэ. Би танаа ямыг хальт харуулчихоо. Хоолоо ингээд өөрсдөө хийдэг хүмүүс юм ногоо авдаг шүү дээ. Ногоо. Харж байгаагүй л юм байна. Ногоо гэж мэдгүй. Инээдтэй байна. Энэ яад нэ? Egg white. Тийм. Бүртээ. Энэ юу яа? Тэт. Аа, Ингээ. сонирхолтой харж үзэгдэж байгаагүй л юмнууд байна. Би хоол идэх юм угаасаа. Нийтдээ л сая нийтдээ заяа 211 доллар болсон байна. Гэтэ тал нь минийх гэх юм бол 100 юм уу да. Тэгсэн чинь би зэ амар нийтдээ машиныхаа parking-ны ticket ийг марчаад, тэгэхээр газ гүүгээд, машин руугаа гүүгээд буцаж ирээд тэгээд аваад ирээ. Жаргалтай осоод байна уу Монголын. Эгэлж ирээ. Одоо ингэ шууд танаа таны гэж ороод тэгээд та нар хоол хийж өгөөл. Хоёр ингээ энүүгээр ингээд барьж орно гэж бодож авсан юм уу? Хоёрт юу идэх юм уу? Тийм, түрээд яваад байдаг авчихгүй юу? Тэр лаймаар үлчт юм уу? А, энийг энэ чинь хөнгөн юм чи нэг бүр яваад заа гарчих юм уу? Оо, энэ мондлоо. Энэ зүгээр юм уу? Наа чи орно, орно. Батна, батна. Аха. За, одоо манай хоёр сая гэрлүүгээ юмнууд аваад орчлоо. Би бас одоо ингээд халлаа. А, өнөөдөр бид хоёр одоо хэдэн цагийн дараа буцаад хамт ажиллана. А, тийм ч ажил дээр очиод очих бах. Тэгээд ярьсан Costco-гийн vlog ын нэрээ өндөрлөө, та нарт таалагдсан байх гэж найдах гэхгүй. За, тэгээд одоо би ингээд 7 кг-аа нэмчээд тэгээд ногоо могоо иддэг болно. Тэр болтол яхаа жоохон дөрвөн хоол идээд cheat хийчээ. Гэтэ харцсан дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та.